За энэ англи хэлний маш гоё хэллэг байгаа. За idiomatic phrase буюу одоо хэлц хэллэг гэдэг англид багтдаг. Bound to, bound for гэсэн энэ хоёр хэллэгийг хамтдаа суралцъя. За bound to гэдэг нь ямар нэгэн үйл явдал болох нь гарцаагүй болсон нөхцөлд бид нар ашигладаг. Араасаа үйл үгийг одоо хуурайгүй хэлбэрээр дагуулж, залгуулж бичнэ. За жишээ нь bound to pass the exam. Шалгалтыг давах нь гарцаагүй байна. За нэг жишээ аввал if he keeps practicing, he is bound to win the competition. За тэгэхээр тэр үргэлжлүүлэн бэлтгэлээ хийсээр байвал тэмцээнд ялах нь гарцаагүй юм аа. За ямар нэгэн хууль дүрмийн хүрээнд бол дагаж мөрдөх ёстой гэдэг утгыг гаргана. The company is bound to follow all the safety regulations. За компани бол бүх аюулгүй байдлын дүрм журмыг мөрдөх ёстой. Харин bound for бол ямар нэгэн чиглэл рүү явж буйг илэрхийлдэг. За жишээ нь this train is bound for Denver. За тэгэхээр энэ одоо вагон болвол Денвер рүү явж байна. За эсвэл this is the plane bound for Paris. Энэ бол Парис руу явж байгаа онгоц юм аа. За тэгэхээр bound for-ын араас нэр үг эсвэл оноос нь нэр үгээр бид нар залгуулж бичнэ. За одоо таны хэлж саяны bound to, bound for-ыг ашиглаад энэ хөлбөрийг орчуулж бичээрэй. За хэрвээ чи үргэлжлүүлэн гэрийн даалгавраа чанартай хийгээд байвал онц тун авах нь гарцаагүй юм аа. Комент хэсэгт оруулж өгөөрэй.